Сонгон хайрхан 4 хуамын төвлөрөл ихтэй учраас эрүүл мэндийн тусламж үйлчилгээний хүртээмж хангалтгүй байдаг. За иргэдэд очих эрүүл мэндийн тусламж үйлчилгээний хүртээмжийг нэмэгдүүлэх үүднээс тус дүүргийн өрхийн эрүүл мэндийн төвүүдэд эмнэлгийн тоног хөрөмж түргэний машин олгосон байна. Сонгон хайрхан дүүргийн хувьд хуамын төвлөрөл их алсагдсан хороод ихтэй учраас эрүүл мэндийн тусламж үйлчилгээний хүртээмж хангалтгүй байдаг. Хороо бүрт эрүүл мэндийн байгууллагаар үйлчлүүлэх боломжгүй хөгжлийн бэрхшээлтэй өндөр настай дөнгөж амарцсан их хүүхэдгээд гэрээр очиж тусламж үйлчилгээ үзүүлэх шаардлагатай хүмүүс байдаг. За тэдгээр хүмүүст эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээг ойртуулах, түргэн шуулгахаа болгох, нөгөө талаар өрхийн эрүүл мэндийн төвүүдийн эмч нарын ажлыг хөнгөвчлөх ачааллыг бууруулах үүднээс сонгон хайрхан дүүргээс улсын хурлд сонгогдсон Хуульч дотоод хэргийн сайд Нямбатар улсын хурлын гишүүн Жаргалмаа нар санаачлан улсын төсвийн хөрөнгө оруулалтын хүрээнд дүүргийнхээ 18 өрхийн эрүүл мэндийн төвд автомашин олголоо. Одоо хамгийн анхны одоо иргэдтэй хөрөх үйлчилгээ бол эрүүл мэндийн үйлчилгээ байдаг. Иргэд маань эрүүл байж амьдралын одоо тийм ээ зөв дадал хэвшлиг бий болгох хэрэгтэй гэж үздэг. Ер нь Монгол Улсын засгийн газраас бас эрүүл мэндийн тусламж үйлчилгээг ер нь гүйцэтгэлээр санхүүж хэтэр боломжийг олгосон энэ цаг үед бид яаж бас эрүүл мэндийнхаа ажилчдыг бас тийм ээ цалин хөлс нь орлоготой байх, боломжтой байх, иргэдтэй хөрөх тэр сэтгэлийг нь бий болгох вэ гэдэг үүднээсээ дэмжлэг үзүүлж байгаа гэж хэлж байна. Энэ мэдээжээр хэрэг засгийн газрын одоо санхүүжилтээр хийгдэж байгааг бас онцолж хэлэх нь зүйтэй байх. Ер нь бол дүүрэх тойрогт ямар ажил шаардлагатай байна вэ гэдэг дээр бас төсвийн үеэр бид нар хэлэлцдэг байгаа. За үүн дээр бид нар ер нь бол өрхийн эрүүл мэндийн төвөө чадварчлуулах, чанаржуулах асуудал дээр анхаарья гэсэн. За мөн эрүүл мэндийн сайд чин зөрчил төсөөлөлт тавьсны үндсэн дээр өрхийн эрүүл мэндийн төвөө эмч мэрэгчлүүдийг одоо гадаадд сургалтанд хамруулах, чадварчлуулах тал дээр бас анхаарч ажиллаж байгааг хэлэх нь зүйтэй байхаа гэж бодож байна. 340 гаруй мянган хүн амьдардаг Сөнгөн хайрханд дүүрэгт 32 өрхийн эрүүл мэндийн төв анхан шатны тусламж үйлчилгээг иргэдэд үзүүлдэг. Дүүргийн өрхийн эрүүл мэндийн төвүүдэд 18 ширхэг автомашин болон таблет, зөөврийн зүрхний цахилгаан бичлэгийн аппарат, зөөврийн эхо, даралтын аппарат, холестерин хэмжигч, сахар хэмжигч, пульс оксиметр зэрэг мобайл тоногдох хөрөмжийн иж бүртлийг мөн энэ үеэр гардууллаа. Сонгон хайрхан дүүргийн өрхийн эрүүл мэндийн төвүүд бас үйл ажиллагаа нь өргөжөөд явж байгаа. За яг 27 өрхийн эрүүл мэндийн байгууллагаас салбарсан 42 одоо өрхийн эмнэлэг үйл ажиллагаа явуулж байна. За анхан шатны тусламжийг одоо иргэдэд одоо үзүүлж байгаа. За өнөөдөр л улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн Нямбатар сайд болон Жаргалмаа гишүүний одоо бас санаачлагаараа Сонгон хайрхан дүүргийн 17 одоо өрхийн эрүүл мэндийн байгууллага одоо хүн дээвэрлэх иргэдэд одоо үйлчлэгээ үзүүлэх юм. Анхан шатны тусламж үзүүлэх тоног төхөөрөмж болон одоо автомашинтай болж байна. За бүх одоо өрхийн эрүүл мэндийн төвүүд маань ингээд бүрэн одоо автомашинтай болж байна. Сонгон хайрхан дүүргийн 2032 дугаар хороо буюу баруун хамгийн анслагдсан за хөдөлөө одоо гимэлт гээд Төв аймгийн аргалантай залгадаг холын цэг байгаа. За нэгдсэн имлэгээс бид нэр 35-аас 40 км-ийн радиуст тусламж үйлчилгээг үзүүлдэг байгаа. Өмнө нь бол эвдэрсэн агтлах бодоо болцсон машинтай тусламж үйлчилгээ үзүүлсэн бол одоо өнөөдөр шинэ машиныг гаргаж аваад эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээг иргэдэд хүртээмжтэй хүргэхэд бас маш том төлөвлөгөө болж байгаа. Ингэснээрээ бид нэр анслагдсан гэдгээрээ яалтаа тусламжийг үзүүлэх, иргэдэд зөөх, тээвэрлэх гээд маш их олон асуудал гардаг. Энэ болгоныг ингээд дэмжиэд гэрийн таног төхөөрөмж өгж байгаа хоёр гишүүндээ маш их баярлж байна. Мөн хайрхан дүүргийн 740-р хороо нийт 18,800 хүн амд эрүүл мэндийн агшны тусламж үйлчилгээг үйлчилж ажилладаг. За өнгөрсөн хугацаанд бол автомашины хувьд болохоор нэг автомашинаараа хоёр өрхийн эмнэлгийн хадуунд үйл ажиллагаа явуулдаг байсан. Тэр болгон эрүүл мэндийн салбараар яваад яж чадахгүй иргэд мэн бол ер нь 200 гаруй хүн байдаг шүү дээ. Тэднэртээ одоо ингээд очиод тусламж үйлчилгээг одоо явуулахад их таатай боллоо. Тус тойргоос улсын хурлд сонгогдсон гишүүдийн хувьд энэхүү өрхийн эрүүл мэндийн төвүүдийн үйлчилгээний үр дэмжийг нэмэгдүүлэхээс гадна хоёр эмнэлэг шинээр барьж Баяуршу Амбалтоорыг ашиглалтанд оруулад байна. За удахгүй толготод Амбалтоор барихаар газар чөлөөлтийн ажлыг эхлүүлжээ.